За эдгээр бол бус мэдээллийн дэлгэрэнгүй та бүхэн өнөөдрийн цагийн үрдмтэй хэлбэрээр хүлээ авч үзээрэй. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгч Хүрэнсүх Хинтийн аймагт ажиллаж байна. Энэ үеэр Хинтийн аймгийн Мөрөн сумын ногооны талбай усалгааны системийн суур баазаар орж тариалан эрхлэгчтэй уулзсан байна. Манай улс ирэх 5 жилд гол нэрийн 19 төрлийн хүнсний бүтээгдэхүүнээр хэрэгцээгээ бүрэн хангаж, мал аж ахуй, газар тариалангаа эрчимжүүлэн хөгжүүлэх зорилтын хүрээнд хүнсний хангамж, аюулгүй байдлыг хангах талаар улсын хурлын тогтоолын төслийг чуулганаар хэлэлцүүлж байгааг төрийн тэргуун уулзалт үеинд онцолсон юм а. Хүнсээ дотоодосоо бүрэн хангадаг болохын тулд төрс боломжтой бүх талын дэмжлэг тусалцаа үзүүлнэ гэдгийг хэлж байна. Мөрөн сумынхан Мөрөн голоо төвшлэн 1944 оноос төмс хүнсний ногоог 78 дахь жилдээ тариалж байна. Цаашид ногоочд өөрсдийн тарьсан ногоогоо худалдаалах цэг байгуулах, хэлтийн талбайгаа 200 га болгож тэлэх боломжийг нутгийн иргэд уулзалтын үеэр асууж байлаа. Хойчин одоо голоосоо совг татдаг энэ совг маань олон жилийн одоо хугацаанд одоо сайн засварлаж байгаагүй. Энэ байдлаасаа болж өсөлтөө ногоогоо услах услагааны систем бол зайлшгүй одоо шинжлэх шаардлага гарсан. Энэ асуудлыг маань газар дээр нь шийдэж өгч одоо шинэ инновац технологи шингэсэн услагааны одоо сувг шууд толгойн байрлалыг одоо шийдвэрлэж өгөхөөр одоо боллоо. Тэгээд энэ бол одоо Мөрөн сумын ногоочдын цаашдын одоо тарьж байгаа ногоон талбайг 3-4 дахин одоо томруулж одоо Хинтэй аймаг Чингис хотынхаа одоо хүнсний хангамжид одоо голлох үүргийг гүйцэтгэх боломжийг бас олгож байна. Том орнуудтай борлуулалт хийнэ гэдэг хэцүү. Яаж ч байхгүй Хинтэй аймгийн одоо очиж бид нар борлуулалтаа ингээд хийдгээ. За гэтэл одоо яг нэг тогтсон одоо бидэрс тийм борлуулалтын цэг бас байдгүй. Хуучин гараар одоо нүдэд бөөм бөөн шороогоо нүдэд ногоогоо тарьдаг байсан бол агрегатаар одоо өнөөдөр бид нар энэ агрегат ногооны зөриудийн үр шимийг одоо хүртээд явж байна. Энэ бол одоо бидэрт маш одоо том боломж гаргаж өгч байгаа гэж үзэж байгаа. За тэгээд энэ 60 гаагаар нэмэгдүүлэх юм бол ажлын байр нэмэгдэнэ. За тэгээд иргэд энд суманд ирж амьдрах суурших хүн ам нэмэгдэх сургуулийн хүүхдийн тоо нэмэгдэх гэж олон одоо ажлууд ашигтай үр аж холбогдолтой юмнууд бий болж байгаа маа. Хүнсүтэй аж ахуй хөнгө үйлдвэрийн яамнаас сумын тариаланчдад зориулж 90 морины хүчтэй трактор, анжис, борноо, чиргүүлийг хүлээлгэн өгсөн юм. Хинтэй аймгийн Мөрөн сум 2021 онд 678 тонн төмс, 548 тонн хүнсний ногоо хураа авсан. Монгол улсын ерхийлэгч Хүрэнсүх Хинтэй аймагт ажиллах үеэрээ аймгийн бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, засаг дарга, засаг даргын хамгийн газар, агентлагуудын дарга болон төрийн албан агчтай уулзсан юм а. Улс орны нийгмийн эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдал, тулгарч байгаа хүндрэл бэрхшээл, төр засгаас авч хэрэгжүүлж байгаа бодлого, ялангуяа ирээдүйн хөгжлийг тодорхойлох 10 зорилтын талаар товч мэдээлэл өгсөн юм. Монгол улсын ерхийлэгч төрийн албан агчид ёс зүг эрхэмлдэг, өндөр ёс суртахуунтай, шударга, хариуцлагатай байх ёстой гэж үздэгэ онцолж байла. Төрийн албан бол нэг зэрэгцтэй, сахилах хариуцлагатай, чамба нэг нэмбай устай. Нэмбай үнэлжээд Монгол улс хөгжинө. Ирэх 5 жилд гол нэрийн 19 төрлийн хүнсний бүтээгдэхүүнээр хэрэгцээгээ дотоодосоо хангах, 2030 он хүртэл тэрбумаар тологдох мод тарьж ургуулах, архиталтаа тэмцэх зэрэг Монгол улсын ерхийлэгчийн санаачлан дэвшүүлсэн зорилтыг хэрэгжүүлэхэд төрийн албан агчдын оролцоо, манлайлал чухал гэдгийг уулзалтын үеэр тэмдэглэсэн юм аа.